Миний squishy-нүүдтэй танилцгаая. За, хамгийн эхэнд бол мэдээж алдарт манай бууз squishy маань байна. Энэ маань ийм гол бөмбөлөгтэй юм. Тэр юм цагаан гарчсан надаа. Би өмнө бас нэг юм шарыг авсан, шарыгаа би найзад авсан. Тэгээд амар гоё. Энэ үнэн 7000 төгрөг. Гэрэл бастай. Тэгээд манай дүүгийнх ягаан байсан, тэгээ хавцсан нь болохоор цагаан байхгүй юу? Тэгээд ингэж олон цагаан юм гоё. За, тэгээд энэ squishy хамгийн ихэнд байж. Гэхдээ энэ бол хортой. Би нэг хайн. За, энэ 7000-аар би авсан. Өнөөдөр за, энэ 7000. Дараагийнх нь бол дахиад манай алдарт на асар энэ бол алдартай squishy-нүүд би дандаа авч байгаа. Тэгэхээр алдарт бас манай нөгөө нэг жижиг мантан буудан маань байна. Chicken энэ гоё стайлсан. Манай дүү маань авахаас хэрэглээд амар гоё юм. За, энэ байна. 1000-тай. Би нэг 40,000-аар авсан. 40,000. Ой, за, юм өнөөдөр нэг би авсан бичлэг маань яг ингээд 4500 авсан. Энэ амар харагдаж харж байгаа би санаа. Дараагийнх нь тийм ийм гоё. Ингээд чунангууд хиндөө. Ингээд 10-аас 18. Аа, 18 өгөн. Энэ би 10-аас 8 оноо. Энэ би 10-аас 8.5 оноо. Энэ 10-аас 60 оноо өгнө. Gosh, энэ бас байна. Энэ маань ингээд таатай. Энэ хүмүүс дуу хараа. Энэ бид энэ маань таатай дуу байгаа. Үзнэ okay. Дараагийнх нь энэ хамгийн хайргүй, амар хайрлаж байгаа. Хамгийн хайргүй. Тэгээ энэнийг болохоор бүх сонирхолтой юм. Би ингээд хөдөлгөх сонсож энэ ингээд задаж мадраад соосны дотроос нь юм юм шингэн гойхгүй. Тэгвэл шингэн дуг юм байна. Энэ үнэн нь амар сонин юм. Үнэн нь тэгээд одоо уучлаарай, манай дүүнер гэдэг би яасан атгаад учраас чангаар чадахгүй байгаа шүү. Би хэлье. Энэ дээр заяа. Энэ ямар ямар зүйлс байдаг вэ гэхээр ийм байдаг. Энэ байсан, би аваагүй. Энэ байдаг. Энэ гэхдээ арай өөр. Миний хаа эндээс нь арай өөр. Энэ байсан. Энэ байгаагүй. Энэ хоёр байсан. Энэ байсан да. Гэхдээ яг ийм бол байгаагүй. Ийм бол байсан. Тэгээд энэ яг манай дээрээс энэ ахгүй юу? За. Энэ гурван байдаг юм байлээ. Ийм дугуй байдаг юм байлээ. Ийм зүрхтэй байдаг юм байлээ. Ийм байдаг. Тэгээд энэ болохоор хайрцагтай байгаагүй. Энэ зүгээр ингэ. Ой, нэ аваад тэгээд дараагийн шоу. Goodbye. Bye bye.